хүн бид хүмүүс. Радио шинжилгээ 107.5 нэгүүл Монголын хүний нөөцийн боловсрол институтын хамтарсан би хүн бид хүмүүс нэвтрүүлэг бусдад нөлөөлөх урлагийг түгээж байна. Анхаарлаа хандуулно. Эрхэм хүндэт сонсогчдийнхоо өнөөдрийн амар амгалан айлтгая. Шинэ дэлгөө FM 107.5 радио бүлэг сайхна миний би та бүхэндээ би хүмүүс бид хүмүүс нэвтрүүлгийнхаа 2 дахь цуврал хичээлийг хүргэхэд бэлэн болоод байна. Бид энэхүү нэвтрүүлгээ нэгүүл Монголын хүний нөөцийн боловсролын институттэй хамтран хийдэг байгаа. За мөн энэхүү нэвтрүүлгийн маань гол зорилго бол бид нийгэмд байр сууриа хэрхэн яаж эзлэх вэ? Бид удирдагч байхын тулд юуг сурах шаардлагатай юм бэ? Гэх мэт одоо нийгэм тулгамдж байгаа энэ нийгэмд хэрхэн байр сууриа эзлэх вэ гэсэн асуудлаар та бүхэндээ зөвлөгөө өргөх маягаар энэхүү цуврал хичээлээ явуулах болно. За энэхүү нэвтрүүлгийн маань нэгүүл Монголын хүний нөөцийн боловсролын институтын зөвлөх багш, удирдлагын ухааны докторант Мөнх хоёрын Дарс Сэрмаагш маань хамтран их байгаа. Өмнөх нэвтрүүлгээр Дарс Сэрмаагштайгаа удирдлагын ухааны тухай, за мөн цаг хугацааны тухай та бүхэндээ ярьж зөвлөсөн байгаа. За энэ удаагийн дугаартаа зорилготой холбогдуулаад хувь хүний үнэт зүйл гэж яг юу юм бэ? Энэ тал дээр хүмүүс яг үнэт зүйл гэж их ярьдаг л та. Тэгэд үнэт зүйл гэдэг хүмүүс яг өөртөө яг ойлгодгүй юм шиг байна. Та энийг яг сонсогчдод сайхан тайлбарлаад өгөөч. За баярлалаа. Сонсогчтой энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр түрүүчийн одоо нэвтрүүлгээр бид цаг хугацаа гэж яг юу юм тийм ээ? Цаг хугацаа гэдэг бол менежментийн шинжилгээ ухааны маш том салшгүй хэсэг юм а гэдгийг тайлбарлаад залуучууд өөрийнхөө зорилготойгоо уялдуулан цаг хугацаагаа маш сайн төлөвлөх ёстой юм гэдгийг сануулад дуусаа тийм ээ? Одоо нэгэнт одоо би багш хүн учраас өмнөх зүйлээ баттгаад дараагийнхаа одоо сэдв рүү орж байна. Тэгэхээр зорилго гэдэг ойлголт бол өсвөл мөрөөдлийн шин чанартай, цаг хугацааны шин чанартай, таны дотоод мөн чанар дотоод тэмүүлэл юм нэг талаас. Нөгөө талаас та хүсэл мөрөөдлийн шин чанартай хүчин зүйлээ биелүүлэхийн тулд, бодит болгохын тулд, бодит боломжн дээрээ тулгуурласан байх ёстой юм. Мөн тэр бодит боломж нь цаг хугацааны хувьд хуваагдах ёстой. Өөрөөр хэлбэл та одоо энэ 7 хоногт яг юу хийчихвэл сарын чинь ажил бүтэх гээд байна гэдгийг сайн ойлгох ёстой. Тухайн сарын ажил хийчихсэн тохиолдолд тийм улирлын чинь ажил одоо хэрхэн бүтэх вэ гэдгийг та ухамсарлах ёстой. Ингэж бид нар юу гэдгийг жилийн, 2 жилийн, 3 жилийн дараах өндөрлөгөө бид нар босгож байгаа гэдгийг л их сайн ойлгох ёстой. Манай залуучууд бол ерөөсөө гинт бодоол маргааш нь бүтчихдэг юм шиг санаж штэ. Тэгэл энэ дэр бол бодит байдал хүсэл мөрөөдлийн ялгаа зөрүү байгаа гэдгийг их бодох хэрэгтэй юм аа. Тэгэхээр та өөрийнхөө одоо боловсрсан мэдлийг чадвараа ашиглаад карьерт хүрэхин тулд цаг хугацаагаа зорилгын тулд хуваах ёстой юм шүү гэдгийг хэлэх ёстой. Нөгөө талаас сайхнагийн асуултанд хариулах хэрэгтэй. Тэгэхээр үнэт зүйл гэж яриад байна л да. Тэгэхээр хувь хүний үнэт зүйл. Тийм, хувь хүний үнэт зүйл гэж. Тэгэхээр үнэт зүйл, хувь хүний үнэт зүйл гэхээр шууд нэр томьёогоор нь хүмүүс нэг л үнэтэй зүйл вэ. Тийм ээ. Нэг л их өдрөө айхтар үнд хүрэхэр юм байна гэж ойлгоод байдаг. Гэтэл үндсэндээ үнэт зүйл гэдэг маань хувь хүний мөн чанар. Өөрөөр хэлбэл үнэт зүйл гэдэг бол таны үе дамжсан, удам дамжсан хэдэн зуун жил таны сэтгэл зүрхэнд ноёрхож ирсэн үзэл бодол, итгэл үнэмшил байхгүй. Тэгэхээр таны зорилго хий агаараас буучдаггүй. Тэр зорилго одоо жишээлбэл Монголын ард түмний үнэт зүйл, бахархал, заншил, таны дотоод итгэл үнэмшил гэдэг зүйл дээр тулгуурлаж бий болдог. За Монголын ард түмний хэр арай том байв. Тэгвэл өөр хангайхны үнэт зүйл, ар хангайхны үнэт зүйл тийм ээ. Одоо тодорхой ястан үндэстнүүдийн үнэт зүйл гэж зүйлүүд байна. Тэр үнэт зүйл нь тухайн хүнд ах үед нь хөвшөөд, мах цуснд нь шингээд өөрийн гэсэн дотоод итгэл үнэмшил буюу одоо дотоод лугшил болж өгдөг. Хүний зүрх сэтгэлийн лугшил нь болсон байна. Одоо бид нар ингэдэг шүү дээ. Одоо жишээлбэл хятадууд Монгол хүнийг тэгччихгээ нэгэнгүүт зүгээр FM радио сонсож байгаа хүн болгол одоо омогшоол, дургүй нүрэл, өмөөрөөл, өмөлзөөл ингэж шүү дээ. Тэгэхээр энэ бол бидний итгэл үнэмшил, үнэт зүйл байхгүй. Тэр үнэт зүйлийг али таны үнэт зүйлийг гаргаад ирээ гэж чийж нураа гаргаад ирэх юм байх, харах юм байх. Гэхдээ нийт Монголын ард түмнийг нэгтгэж байгаа тэр үзэл бодол бол бидний үнэт зүйл. Бидний үнэт зүйл. Тэгэхээр бид нар тэр үнэт зүйлийг хайрлах ёстой, хамгаалах ёстой. Тэр үнэт зүйлээсээ тастаж аваад нарны тусгал шиг тастаж авсан тэр үнэт зүйл маань бидний өөрийн зориг болдог. Жишээлбэл Тасармаа багшийн гэж яриад байна тийм үү? Тасармаа багшийн үнэт зүйл яг юу юм бэ гэж та нар сонирхож болох юм тийм. Миний үнэт зүйл бол одоо нэр хугарахаар яс сугар. Гэсэн нэр томьёо буюу миний зарчим. Өөрөөр хэлбэл би ямар ч үед өөрийн гэсэн мөн чанараараа байх юмсан.
ямар ч үед тасармаагаараа л байх юмсан. Хэдий үед хэдий хугацааны дараа ч гэсэн миний нэрийг сонсоод үр хүүхдийн минь хүмүүс өө тасармаа хөшийн хүүхэд юм уу гэж хүндэтгэж байгаасаа гэсэн миний өөрийн гэсэн дотоод итгэл үнэмшлээд. Энэ бол монголчуудын бүгдэнд нь байдаг зүйл шүү дээ. Нөгөө сайн эцгийн нэрийг 3 худалдаж иднэ гэж үгтэй холбоотой. Тэгэхээр манай залуучууд төр зорилгоо амжилтаа өөрийн гэсэн мөн чанар дээр тулгуурлаж хундаамаа хийх ёстой. Та юу чаддгийг? Таны характер яг юу юм? Таны мөн чанар чи яг юу юм? Тийм ээ? Та одоо яг тэр амжилтанд хүрэхэд танд яг юу хэрэгтэй байгаа юм? Тэгэхээр мөн чанар дээр тулгуурлаад бусад одоо услагааныхаа системүүдийг энэ төр услагааны систем нь юм хэр боловсрол одоо өөрийгөө сургах байдал тийм ээ бусдаа суралцах байдлын зүйлүүдээ өөрийнхөө үндсэн мөн чанар дээр хундаам дээр усалж өгөх хэрэгтэй. Тэгэхээр нөгөө барилга чинь яах нь босоод ирнэ. Таны зорилго биелнэ. Тэгэхээр зорилго гэдэг бол урт хугацааных шүү залуучуудаа энийг сайн ойлгох хэрэгтэй. Урт хугацаанд хэрэгжинэ. Урт хугацаанд хэрэгжих учраас танаас маш их тэсвэр, дэвчээр, гатуужил шаардна. Хэн нэгнээс хуулбарлах хэрэггүй. Зөвхөн өөрийнхөө бай. Зөвхөн өөрийнхөө байхдаа бусдын хэм хэмжээ дотор зөв орш. Бусдын хэм хэмжээг хүндэл, бусдыг хайрал, бусдыг хүнддэг, бусдыг сонс. Ингэсэн тохиолдолд та өөрийнхөө зөв мөн чанараар яв. Зүгээр би нэг энгийн жишээ татъя л да. Эхнэр нөхөр хоёр муудалцсан байгаа юм л да. Тэгээ муудалцсан. Тэгээд эхнэр бол одоо нөхрөө хэл хэлэхгүйгээр хэлсэн байна. Янз бүрээр хэлсэн байна. Манай хүүхнүүдэд янз бүрээр хэлдэг шүү дээ бие биенээ. За гэтэл нөхөр чимээгүй суугаад байсан байгаа. Тэгээд нөхөр эхнэрийг нэг үг хэлэхдээ нэг одоо нэг зүйл хэлэхдээ л цохиод авсан. Өөрөө бил зодсон байна. Тэгээд цагдаа дээр очиод эхнэр бол миний бие талцсан одоо хүчирхийлсэн гэсэн зүйлийг одоо мэдүүлэг өгсөн. Гэтэл эхнэр бол нөхөр бол үгүй энэ хүн миний үнэт зүйл талцсан гэж хэлсэн байдаг. Тэгэхээр манай хуульд бол хүний үнэт зүйл талтна гэдэг зүйл заалтууд байгаа л да. Нэр хүндэд талтах тий нэр хүндийг гутаан дормжлох гэдэг зүйл заалт байгаа. Гэхдээ энэ гэр бүлийн хүрээнд бол нэг байдаггүй зүйл тий. Гэтэл нөгөө эмэгтэй яг юу гэж хэлсэн бэ гэхээр тэр залууг нөхрийгөө удам өгсөн харан дормжилсан. Танаахан удмаараа танаахан ерөөсөө тийм ээ танаахан хизээ олигтой байсан гэдэг ч юм уу. Энэ бол манай гэр бүлийн хүрээнд байдаг маш энгийн юм шиг, өөр байдаг юм шиг боловч эвгүй харилцаа байхгүй юу? Энэ бол хүний үнэт зүйл халтж шít. Батааг доромжилж болно, тийм ээ? Гэтэл батаагийн гэр бүл гэдэг бол батаад үнэт зүйл байхгүй юу? Хамгийн үнэтэй зүйл. Энийг бид нар бодох хэрэгтэй. Гэр бүлийн харилцаа гэдэг бол маш нандин харилцаа мөн. Гэтэл удирдахуйн ухаан талаас нь бид нар аваад үзье л да. Та гэр бүлээ удирдах авч явах гээд байгаа үстэй. Зөв тал руу шиглүүлэх гээд байгаа үстэй. Бат бөх байлгах гээд байгаа үстэй, тийм ээ? Тэгвэл та зөв хандлагатай. Үгээ зөв сонгож. Тэр хүний үнэт зүйл талдахгүй байх гэсэн. Жишээлбэл хүүхдэд хүртэл гэдэг шүү. Чиний аав ногоороо л ирж байгаа үз. Эднийх нь ерөөсөө онцгүй юм байна. Гэл ингээ ярьдаг. Гэтэл багаас нь тэр хүүхдийн үнэт зүйл рүү хамгийн хайртай аав руу, хамгийн хайртай ээж рүү давшлаад байх тусам тэр залуу том болоод төлөвшөхдөө таны эсрэг болж хүмүүцсэн байдаг. Тэр хүүхд. Тэгэхээр бид нар удирдахуйн ухаан гэдгийг маш том хүрээнд одоо юу гэдгийг нэг зөвхөн байгууллага, бизнесмен ашигын төлөв байгууллагын тухайд ойлгож болохгүй гэдгийг би хэлэх гээд байна л да. Удирдахуйн ухаан гэдэг бол гэр бүлээс эхэлдэг. Танаас эхэлдэг. Таны үр хүүхдээ хүмүүжүүлэхээс эхэлдэг. Зүгээр би одоо өөр дөрөв жишээ авъя л да. Би 25 хүү одоо миний том хүү 25. Тэгэхээр би 25 хүүхдээ хүмүүжүүлэх гэж байх үедээ буюу бага наснд нь би захирч, тушааж одоо нөгөө боль болдоо гэдэг манай нэг сэтгэл зүйч яриад байгаа шүү дээ. Боль боёоч үлээ. Тэрэн шиг би хүүхдээ боль битгий дихгүй ингэхгүй гэсэн өөрөө би дандаа захиран тушаах хэлбэрээр ярьдаг байсан байгаа байхгүй. Одоо би бага хүүхдтэй манай хүү 8 настай би тэр хүүдээ бол нөлөөлөх чиглэлээр ярьж эхэлж байна. За одоо ингээд таныг яриад эхлэхээр ингээд ярих урлаг руу ороод явж байна л да. Бие биентэйгээ харилцах, нэг нэгнийгээ хүндлэх, тухайн үндэ хэлж байгаа үгээ бодох, цэгнэх. Манай монголч маш гоё сайхан үгийн баялаг ихтэй орно шүү. Тэгэхээр одоо Монгол одоо тайлбар толбич өчнөө мэдээ бид нар тэрийг сөхөөд харгаа бидний мэд өчнөө монгол үгнүүд. Тэгэхээр бид нар яг нөгөө монголынхаа яг дээр үеийн одоо тэр хэрэглэгдэх гэсэн үгнүүдийг мэдгүй байгаанаас яг харагдчихээн л да. Тэгээ энэ тал дээр яг бие биентэйгээ одоо альва үгээ бодож хэлэх тий. Тэр энэ тал дээр та яг юу гэж боддог? Ингээд ирэхээр яг харилцах урлаг ороод ирж байгаа байхгүй юу? Энэ харилцааны урлаг удирдахуйн ухааны одоо бид хоёр бол яваад харилцааны урлаг руу чиглэж байна л да. Харилцааныг одоо мэрэгжлийн хэлээр бол коммуникац гэж ярьж байгаа. Тэгэхээр харилцааны урлагийн үндс нь бусдыг хүндэтгэхэд оршдог. Бусдыг хүндэтгэхэд оршдог. Бусдыг сонсоход оршдог. Тэгэхээр зарим нэг ч юмгүй ер нь манад хэвшил болцсон зүйл байдаг. Байгууллага дээр ороход өөр хангаахан өмд готлын хулгайч булганыхан будаан дээр зодонтойч гэдэг юм нэг юм хилцүүд байдаг штеп. Энэ сонсоход наргаа юм шиг боловч тэр аймгийнхны тэр хүмүүсийн үнэт зүйл рүү халдж байгаа маш бүдүүлэг хилц байхгүй. Тэгэхээр удирдлага ажилтнуудтайгаа харилцахдаа тухайн ажилтнуудын эмзэг зүйл, эмзэг асуудлыг хөндөхгүй байхыг хичээх, эмзэг зүйлээр нь оролдохгүй байхыг хичээх шаардлагатай. Саяны одоо хилц бол эмзэг зүйл шүү. Жишээлбэл би Төв аймгийнх.
Өө шанган тав шавхрын 3 гэл. Би их дургу хүрдэг. Би маш дургу. Миний бүр үнэхээр дургу хүрдэг байхгүй. Би шавнаган тав шавхрын 3 байна уу тийм ээ. Миний нутаг орныг доромжлох хүнд ч ирэх байхгүй. Би дашцрамаг доромжилж өөлөөрөө. Төв аймгийнхны бүхэлдэнд доромжлоно гэдэг бол утгагүй зүйл байхгүй. Тэгэхээр байгууллага дотор хэн нэгнийг хүндэтгэн харилцаж зөв ойлголцол үүсдэг. Тэгэхээр хүндэтгэн харилцна гэдэг нь албан ёсны дүрм харилцаа гэж. Албан ёсны харилцаа. Удирдагч шин чанартай харилцах, удирдуулагч шин чанартай харилцах. Өөрөөр хэлбэл удирдуулж сурах нэг талаас. Нөгөө талаас харилцаанда албан ёсны дүрм стандартуудыг баримтлан одоо үг зүй, ёс зүйн хэм хэмжээг барих хэрэгтэй байхгүй. Манайх ерөөсөө албан ёсныгоо хувийнхаа асуудалтыг холцсон. Тэр байгууллагад ерөөсөө хувийн асуудал яваад байгаа мó? Нэг тал эротик зүйл яригдаач жоох шиг маазрааж байгаа мó? Тэгснээр гинт яах нь ажил яриад л хариуцлага яриад эхэлдэг. Үгүй. Зааг ялгаатай авах хэрэгтэй. Хаана юу хизээ хинтээ юуг ярих хэвээр гэдгийг бодох хэрэгтэй байхгүй. Энэ бол удирдахч хүнд байх хэрэгтэй. Маш том шин чанар. Нөгөө талаас ажилтнууд болон хувь хүмүүс хаанч байсан бусдыг хүндэтгэн ярьж сурах хэрэгтэй. Таны үг хэл болгон хүний зүрх рүү шивж орж идэг. Нэг талаас зөв урам өгж баяр багтал төрүүлдэг байхад нөгөө талаас готрол төрүүлж магадгүй тэр хүнийг амиа хорлох өөртөө үл итгэх насан туршдаа үл итгэх ойлголцлоо та түлхэгдсэн ч мэдэхгүй явж болно шүү. Ялангуяа нийгэм эмзэг болцсон залуучууд хүний үг сонсдоггүй болчихсон энэ нийгэмд бид нар үгээ маш сайн цэгнэх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр бид нар сонс. Төвчээртэй сонс. Энэ бол амжилт гэж би бас хэлэх гээд. Үгүй манайхан сонсдог. Нөгөө хүн ярина зэрэгцээл дараад. Тэгэхээр тэр хүний ярих гэж байгаа юу хэлэх гээд байгааг яг ямар хандлагаар танд хандаад байгааг нь сонсож чадаагүй жиж та өөр реакц бүхий хариулт өгчхөөр таны амжилт хончиж байгаа байхгүй. Магадгүй таныг магтах гэжсэн байж болно ш. Эсвэл танд санаа өгөх гэжсэн байж болно ш. Гэхдээ та ууралдсан байвал яах юм? Нөгөө эсрэг одоо чиглэлийн хүн маань ярианы өнгө нь ерөнхийдөө жоохон цахирангуй тушаангуй өнгө ярьстай аястай хүн байж болно шүү дээ. Харин харилцаж байгаа хүмүүс төвчээртэй сонсны эцэс удирдахч намайг дарга маань намайг яах нь шагнах гэжсэн юм. Магтах гэжсэн юм. Албан тушаал дэвшүүлэх гэжсэн юм. Эсвэл ээж маань намайг яах нь өмөрчсэн юм бэ шүү дээ. Ээж маань намайг цаанаа хайрлаад намайг ингэж байгаа юм байна шүү дээ гэж ойлгох ёстой байдал яах нь. Эсрэгээр уртаас нь зүгээр нэг пуужин тавьчихдаг. Тийм ээ. Гэтэл нөгөө хүний гоё танд өгчөөс өгөгдөл шууд унтарчиж байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр сонсох хэрэгтэй байхгүй. Ерөөсөө сонсох хэрэгтэй. Маш сайн сонсогч байгаа тохиолдолд та маш сайн суралцагч байна. Маш сайн одоо найз байна. Маш сайн ихтгэлтэй нөхөр байна. Ийм хүнтэй хэн ч гэсэн хамтран ажиллах дуртай байдаг байхгүй. Ийм хүнтэй хэн ч гэсэн хандлах дуртай байдаг. Тийм ээ? Ийм хүнтэй хүүхдүүд нь харилцах дуртай байдаг. Ээж намайг сонстоо. Өнөөдөр манай ангид ийм болсон. Тугай би одоо завгүй. Юу яриад байгаа. Гэхдээ тэр танаа ангид ирж юу ямар сони. Бид нар өөр өнцгөөс хараад байна шүү. Тэгэхээр бид нар хинтээ хэдэн насны хүнтэй, ямар боловсралтай хүнтэй, ямар өнцгөөс ярих вэ гэдгийг бид нар бодох хэрэгтэй. Ямар нөхцөл байдал. Энийг сайн бодох хэрэгтэй байхгүй. Бид нар нөхцөл байдлаа зөв тодорхойлоод түн дээрээ гаргалгаагаа зөв хийх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр илүү мэрэгжлийн юм шиг сонсогдоод иж магадгүй. Гэхдээ энэ бол бидний харилцаан дээр байгаа л зүйл. Амьдралдаа хөвшүүл, сонсхийг хичээ, ураа барь. Тийм ээ? Ураа барь, нэг удаа барь, хоёр удаа барь. Эргээ харсан чи тухайн үед ууралсан бол ямар том дэсрэлт болох байсан бэ гэдгийг харна шүү дээ. Уурлаг өнгөрснөөс болоод таны гэр бүлд ямар сайхан уур амьсгал бий болов. Танай байгууллагад ямар аятайхан эерэг уур амьсгал бий болов. Тийм ээ? Тэгэхээр юм болгоны түрүүнд би гэхээсээ илүү хүн гэж харах хэрэгтэй. Энэ чинь бас хүн шүү дээ. Би энэ хүн дээр байвал яах вэ гэж бодох хэрэгтэй байхгүй. Зүгээр энгийн жишээ. Одоо мегалка асаацсан төргний тэрэг тавьчих шүү дээ. Ингэнгүүт л миний зүрх тогшоод эхэлдэг байхгүй. Яна хин нүх гээд хин өвдөж явж байгаа. Яна хурдхан зай тавих юмсан. Гэтэл урдан зогсоод байгаа машиныг яах вэ? Үгүй тэрний ээж өгөх гэж байгаа. Тэрний дүү нөхөх гэж байгаа бол яах вэ? Бид нар дор хаяжл энэ дэр энэ чи харилцаа шүү дээ. Бид нар тохиод харилцаа бид нар үүсчихэд тусламж хэрэгтэй байна гэсэн тохио бид нар дээрээд байгаа байхгүй. Тэгэхээр бид нар туслах хэрэгтэй. Бид нар яа туслах хэрэгтэй? Замаач үлэл туслах хэрэгтэй. Эсвэл хурдан яаралтай тавьж туслах хэрэгтэй. Тийм ээ? Тийм биз дээ. Дуу тохио ирж шít. Тэгэхээр бидний бүх нийгмийн харилцаа амаар болон бичгээр дохиогоор байнгын харилцаа үүсчихэд бид нар тэр харилцаанд хариу үйлдэл үзүүлдэг байх хэрэгтэй. Хариу үйлдэлээ эергээр үзүүлдэг байх хэрэгтэй. Тэвч, тэсвэрл, хүлээ. Гэхдээ та секунд хүлээгээд 2 секунд хүлээгээд л нөгөө машина гаргах чинь үсттэй. Уулзуур дээр бид нар дахиад таарна шít. Нэг ногоон гэрлэр шүнх гэл давхлаа дараагийн уулзуур дээр таарчлаа байхгүй. Ягаад? Гэрэл дохио чинь тодорхой хугацаа болгонд л давтамжаар
ажиллана. Автомашин мөн автомашин чинь дугуй хөдлөх систем нь яг л давтамжтай эргэлдээл км цагаараа очиод яг тэр гэрлэн тохиолдол бид нар уулзч л байгаа байхгүй. Секундын өмнө харилцаа ойлгоогүйгээс нөгөө нөхөр яах нь автын оцол гэж байгаа байхгүй. Хин нэг гинтэйг насан турш хохироочж байгаа. Тэгэхээр менежментийн хувьд өдөр тутмын ухааны хувьд бид нэр хол юм яриаг байхгүй. Өдөр тутмын ухааны харилцаа бол бидний өдөр тутмын л хэрэглээ. Өдөр тутмын л бие авч явах соёл. Бидний яриад байгаа нөгөө ёс зүй, ёс суртахуун байхгүй. Тийм ээ? Бидний үр хүүхдтэйгээ харилцаа, багш шавьтайгаа харилцаа, эмч хөвчтөнтэйгээ харилцаа, цагдаа шижигтэнтэй харилцаа. Тийм ээ? Энэ л байхгүй. Тэгэхээр бид нар бие биенээ хүндэтгээд бие биенээ сонсоод ингэсэн тохиолдолд магадгүй жилийн дараа таны амьдрал маш өөр болцсон. Тэ? Нөгөө бухимдал, стресс багасцсан. Хань ижлээ харахад та нэг л сайхан хараад амир санагддаг болцсон бай. Би баталгаатай хэлнэ. Тийм ээ? Тэр хүн өөрөөсөө эхлэх ёстой. Өдөр тутмын ухааныг та өөрөөсөө эхлэх ёстой. Тэр амжилтын тухай та өөртөө бод. Алхамаар тэр лүгээ тэмүүл хизээж тэр юу гэдгийг мөөгөө бүрэн шиг бөөнөрөө байж идэггүй. Та түүн хол холоос түүн штэ. Тэгжээж та өөрийнхөө амжилтыг бий болгоно. Тэр үнд чинь гол түлхөр нь харилцаа байхгүй. Таны бичгийн харилцаа буюу боловсролын харилцаач. Таны хүнтэй харилцах буюу аман харилцаач, тийм ээ? Бие авч явж байгаа соёл буюу биеийн хилэмж буюу биеийн харилцаач. Таныг хилтгэж, таныг амжилтанд түлхэж байдаг. Тийм ээ? Тэгээд дээр нь цаг хугацаагаа зөв төлөвлөх. Хин нэгнийг хүндэтгэж цагтаа ирэх, цагаа барих, бусдын ажлыг одоо юу гэдэг хүндэтгэн үзэх. Энэ бүх зүйл чинь менежмент буюу өдөр тутмын ухаан. Өдөр тутмын ухааны холоос юусаа хайгаад тэр өөрөөсөө л хай. Бусдаас бити өө хай. Зөвхөн өөрөөсөө хай. Сонс. Би бүр юу гэж хэлэх гээд юм хэрэг согтоод ирчихсэн байгаа хүнийг сонс. Согтуу байгаа хүнийг сонс. Нөгөө эрүүлийн ухаан согтуудаа гэж байдаг ш. Тэр хүн бухимдж байгаа бүх зүйлээ гаргана. Тэгэхээр таны алдаа юу байна вэ? Энэ хүн намайг юу гэж боддөг юм бэ? Битэрийн ойлголцлын зөрөө юун дээр байна? Тийм ээ? Би ингэж бодож байхад энэ хүн маань ингэж боддөг юм байна. Тэгвэл би зөв ойлгуулахыг хичээе. Төвчээртэй сонс. Сонс гэдэг чинь бүр согтуу хүнийг сонсох төр хүртэл яригдэн шүү. Ууралж байгаа хүнийг сонсох төр хүртэл яригдэн. Тэндээс бид нар гаргалгаагаа харах хэрэгтэй. Зэрэгцээл ашгараад байвал тэндээс ямар ч гаргалгаа гарах. Ямар ч гаргалгаа гарах. Тэгэхээр бид нар одоо зорилгот хүрэхийн тулд цаг хугацаагаа зөв төлөвлөж хүрэх ёстой юм байна. Нөгөө талаас хүний үнэт зүйлийг хүндэтгэж харилцах ёстой юм байна. Хүний үнэт зүйл гэдэг сэтгэл зүйн таны дотор оршдог тэр мөн чанар чи юм байна. Тэрийг нь та батраах ёстой, унтраах ёсгүй юм байна. Тийм ээ? Тэгээд энэ бүх зүйл чинь харилцаагаар хэрэгждэг юм байна гэдгийг бид нар ойлгох ёстой зүйл байхгүй юу? Тэгэхээр бидний хариуцлага гэдэг зүйлийг өөртөө хэрхэн яаж хэвшүүлэх вэ? Ялангуяа залуу хүмүүсийн тал дээр бол айгүйх ажлын тал дээр ч гэсэн оюутнууд ч гэсэн хариуцлага гэдэг зүйл дээр айгүйх тийм сул юм шиг надад харагддаг. Энэ хариуцлага гэдэг зүйлийг яаж өөртөө хэвшүүлэх вэ? Хэвшүүл сурах байна. Өөртөө хариуцлагыг хэвшүүлж чадахгүй бол таны тавхтай хол багасна гэсэн. Би бол тэгж л хэлдэг оюутнуудад. Өөрөөр хэлбэл оюутнаас эхлэе л да, оюутнуудаас эхлэе. Багшаа мартчих. Даалгавраа хийгээгүй. Уншаагүй. Тэр ном олдоо. Үгүй. Та тэр зүйлийг цаг хугацаанд хийж чадсан тохиолдолд ирээдүйн таны өмнө тавхтай хоолны чи орц найрлага нэмэгцээр байх болно. Яагаад тэгэхээр тэр тухайн хичээлийг хийх цаг хугацаа байсан мөртлөө яагаад тэр зүйл биеэд ажиллахгүй вэ? Шалтгаан нь өөрөөр хэлбэл хариуцлага гэдэг чинь тэр шалтгаан нь яг юу нөхөр залхуурал. Ерөөсөө л залхуурал. Хулч. Тэрнээс копид чи. Тэгэхээр тэр зүйлд хүсэхгүй. Тэр хүсэхгүй юм гэсэн. Зорихгүй. Үндсэн зорилгоо ухамсарлахгүй юм гэсэн. Эсвэл тэр төлбөрийн төлж байгаа ижи аваагаа хайрлах байгаа байхгүй. Тэ? Ерөөсөө тэр хариуцлага гэж. Тэгэхээр би заримдаа оюутнууд хэлдэг. Уучлаарай. Одоо би нийт оюутнаас ингэж асуудаг байхгүй. За, малчин хүнийх нь хүүхдүүд гар ор. Нийт хувийн ихтэй сургуулиудын нийт оюутны дийлэнх нь гар ор гэдэг. За, юу яа? Ажилчин эцэг ихтэй мөн дийлэнх нь. За дарга эцэг ихтэй цөөхөн өргөдөг байхгүй. Тэгээ би ингэдэг юм. Уучлаарай. Одоо дүн өвөл болж байна. Чиний аав, чиний ээж гадаа хөрзөн хулаа зогсож байгаа. Тийм ээ? Хөрзөн хулаа зогсож байгаа. Одоо мал төлөвлөж байгаа. Эсвэл одоо юу гэдэг одоо гадаа хэдэн градус хүйтэн байна уу? Ээж аав чинь гадаа тачгансан хүйтэнд малтайгаа ноцолтой явж байгаа. Чамайг тэжээхийн тулд чиний сургалтын төлбөрийг өгөхийн тулд. Гэтэл чи энд юу хийж байгаа юм бэ? Үнэхээр ингэж сурч чадахгүй эцэгийнхээ өмнө хариуцлага хүлээж чад. Гэтэ энэ чи эцэг ихтэй юм хийж өгöd байгаа юм биш үү? Чи ирээдүйдээ юм хийж өгöd байгаа. Үнэхээр тэр хариуцлага ухамсарлахгүй бол бойл. Уучлаарай та энэ ангиас гар. Ерөөсөө яв тэр нутаг орондоо оч. Эцэг ихтэй тусал. Нэг өдөр ч гэсэн нэг мал хариулаад эцэгтэй нэмэр цусуулгаад хань үлдээ болоод амьдралаа зохио. Чи чадахгүй. Би шууд хэлдэг. Тэгэхээр хүн бүр янз бүр л тусдаг баг. Тэр эцэг их цалингийн зээл авчаад би оюутнууд хэлдэг. Цалингийн зээл авчаад
өөрсдөө автобусны мөнгөгүй явж байгаа. Тийм ээ оюутнууд эцэг эгч та нар тэрийг өрөвдөлтөө гэдэг. Тэгэхээр л хариуцлага гэдгийг аль аль шатандаа бид нар ойлгох хэрэгтэй. Ялангуяа залуучууд. Та нарыг амьдрал төрөхийн тулд эцэг эгч нь хэрхэн зовж байна гэдгийг ойлгож ижил залхуурлаас гарна. Хариуцлага төрнө. Хариуцлагатай байна гэдэг бол таны амжилт байхгүй. Хариуцлагагүй байна гэдэг бол та гудамжаар лаац шүглэл явах гэж нь л илтгэж байгаа. Энийг л хатуу ойлгох хэрэгтэй. За нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Энэ удаагийн дугаартаа бид нэгүл Монголын хүний нөөцийн боловсролын институтийн зөвлөх багш, удирдлагын ухааны докторант мөнх хоёрын даш цэрмагчтайгаа өнөөдөр хувийн үнэт зүйлийн тухай, тэгээд хариуцлагын тухай, за цаг хугацааны талаар та бүхэнд ярьж бэлтгэн хүргэлээ. Өнөөдөр надтай хамт сонирхолтой яруу өрнөөсөн цэрмагчтай маш их баярлалаа. За тэгээд бид энэхүү нэвтрүүлгээ нэгүл Монголын хүний нөөцийн боловсролын институттэй хамтран хийдэг байгаа. За дараагийн нэвтрүүлгээрээ тавтаа сайхан уулзцаая. Баяртай хүмүүст сонсогчдоо. Баяртай. Радио FM 107.5 нэгүл Монголын хүний нөөцийн боловсрол институтийн хамтарсан бие хүн бид хүмүүс нэвтрүүлэг